нэвтрүүлгийн ивент этгээч Баялаг Фид дэлхийн чанарыг Монголд. Ардын сургуулийн алтан босгыг анх жорсон анхны өдрөөс Арван эрдмийг шинхэн хүрт шээр Арван жилийг ардан Sitting in Chigo, Rorol Jogso, Urhide, Yoktuch Zasa, Arabunji, Surbuja Dorsach, Achit Bachnra, Sanlunya. Хирэн талдан хоож хичүүхэн хичээлэн хамтран даавлаач Сурахчийн хуцаар жилдүн ойсон Сурулийн жидүүдэд дэндүүдаасын Don't you know the feeling you're all about?